Сайн бацхан уу? Дасгалжуулагч Ирхээ бай. За өнөөдөр би та бүхэнтэй маш чухал нэг сэдвийн талаар ярилцах болно. Тэгээд юуны төрөнд миний видеог үзэж, лайк дарж, шеэр хийж, өөрийн үзэл бодлоо хуваалцаж, надад ирж үч урам зориг өгдөг та нартай маш их баярлаж явдгаа илэрхийлмээр байна. Everything I used to dream being real right now, now, now. If it wasn't working, I'ma work it out, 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 yeah. Надад маш олон төрлийн асуултууд ирдэг. Тэрхүү асуултууд дотроос одоо хамгийн их асуугддаг асуулт нь юу вэ гэхээр яаж чинь нэмэх вэ? Эсвэл яаж турах вэ гэдэг асуулт байдаг. Тэгэхээр за чинь нэмэхийн тулд масны үр гуугаараа торохын тулд өгч тагч хэрэглэр их юм бол энэ ямарч үр дүнгүй очир дутагдaltaй эсвэл нэг одоо бүтээгдэхүүнээс сурчлагаа шиг юм видео болчих бах. Тэгэхээр та бүхэн мас нэмэхгүй бол торох гэж байгаа бол маш чухал нэг зүйлийн талаар ойлгох хэрэгтэй. Энэ нь юу юм бэ гэхээр калори тооцох, илчилгээ тооцох. Илчилгээ тооцно гэдэг нь хэр хэмжээний идэх вэ? Эсвэл хэр хэмжээний одоо идэлтэд багасгах вэ гэдэг талаар мэдэх болж байгаа байхгүй юу? Тэгэхээр хэмжээгээ мэднэ гэдэг чинь айгүй чухал зүйл. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ илчилгээ яаж тооцох талаар ярилцах болно. За тэгээд хичээлд орцгоё. За илчилгээ тооцох талаар маш олон төрлийн одоо томьёо бодох аргууд байдаг. Тэрхүү аргууд дотроос хамгийн өргөн хэрэглэгддэг нь энэхүү Харрис Бенедиктийн томьёо байдаг. За энэ томьёог та хэд харж байгаа бах. Тэгэхээр өнөөдрийн ухаалаг хүч хэрглэж байгаа бидний хувьд бол энэхүү томьёоны дагуу өөрсдийнхөө өдрийн авах илчилгийг бодож гаргах маш амархан. Тэр ерөөс утасныхаа калькулятор дээр ораад энэхүү томьёог бичээл. Энэ жин гэсэн дээр өөрийнхөө жинг, өндөр гэсэн дээр өөрийнхөө өндрийг, нас гэсэн дээр өөрийнхөө насыг юмд нэмж бичээл болоход таны өдрийн явах одоо шаардлагатай илчилгээний хэмжээ гарч ирнэ. Тэгэхээр мэдээж эрэгтэй хүн дээд томьёогоор, эмэгтэй хүн бол доод томьёогоор нь одоо бодож гаргана гэдгийг анхаараарай. За энэ жишээ болгож би энд нэг ийм жишээ татлаа. Энэ миний инстаграмаар нэг залуу асууж исэн би 100 өндөр 180-тай жин болохоор нэг 60-тай. Тэгэд яаж одоо жин нэмэх вэ гэсэн мэсэн. Тэрэн дээр би энэ жишээн дээр одоо гаргаж ийн. За жин дээр нь 60-ыг бичээд өндөр дээр нь 180 бичээд тэр нөгөө залуугийн 25 настай юм билээ. 25 гэдгийг бичээд гаргахад 1617 ккал гарч байгаа өдрийн явах хөстө илчлэг. Тэгэхээр би энийг 1.3-аар үржүүлсэн. Энэ юу гэсэн үг юм бэ гэвэл өдөрт хөдөлгөөн баг хийдэг офисын ажилтай хүмүүс байвал энийг 1.2-оор үржүүлэх нь зүйтэй. Нэг бол өдрийн одоо айгүй хөдөлгөөнтэй ажилтдаг, уул уурхайд ажилтдаг мөртлөө маш их ачаалттай бэлтгэл хийдэг хүн бол энийг 1.3 юм уу 1.4-өөр үржүүлж нөгөө нэг өдрийн авах шаардлагатай илчлэг гэж нэмжээ гарч байгаа. За тэгэхээр өдрийн авах хөстө илчлэг нь ингээд гараад ирсний дараа бид нар зорилгоосоо хамаарад энхүү одоо илчлэгээ бид нар нэмэгдүүлэх юм уу эсвэл хасна гэсэн. За жин нэмэх гэж байгаа бол 1200 дээрээ 200-аас 500 ккал-ыг нэмэгдүүлж бодоод өдөр тутамдаа энхүү илчлэгээ аваад байхад нэг сар юм уу 3 сарын дараа гэхэд одоо өөрийнхөө авахыг хүссэн 5-10 хил нэмэгдэнэ гэсэн. Эсвэл жингээ хасыг гэж бодож байгаа бол 200-аас 500 ккал-ыг энхүү бодож гаргасан одоо илчлэгээс хасаж тооцоод өдөр тутамдаа энэ калори аваад байхад л өөрийнхөө жингээ хасах зорилготой хүрэх боломжтой гэсэн. Саяны жишээнээр бодож гаргаж ирсэн хүний хувьд 2102 ккал-ыг авах шаардлагатай бол зорилгоосоо хамаарад 200-аас 500 ккал нэмэгдүүлж тооцно гэсэн тийм. Тэгэхээр эхний хэлцэнд 300 ккал-ыг нэмэгдүүлж бодоод тэгэд 2402 ккал-ыг өдөрт авах шаардлагатай болж байгаа. Тэгэхээр энэ 2402 ккал-ын 25% нь уурга, 50% нь нүүрсэс, 25% нь өөх төс байх юм гэсэн. Ингэж ч нөгөө нэг энэ калорийг зөв зөвхөстө авах
одоо болж байгаа байхгүй юу? Тэгэхгүйгээр бидний нөгөө нэг сквал таргалаад байгаа, сквал тураад байгаа хүмүүсийн хувьд бол тий энэ өдөрт авах сэтэлчлэгийнхаа хэмжээг ихэвчлэн одоо энэ нүүрс усаар авдаг ч юм уу, ингэсэн тохиолдолд өдрийн одоо авах ёстой илчлэгийн хэмжээг айгүй зөхсгүү, сквал таргалуулах сквал өөрийгөө өвчлүүлэх хэмжээнд буруу авж ийн гэсэн үг байхгүй. Тэгэхээр за окей. Энэ 2402 ккал-ын 25% нь 600 ккал болж байна. А 50% нь 1200 ккал, 25% нь өөх тосных нь 600 ккал болж байгаа байхгүй. За тэгэхээр 1 грамм уург нь 4 ккал-тай тэнцдэг. А 1 грамм нүүрс ус нь 4 ккал-тай тэнцдэг бол 1 грамм тос нь 9 ккал-тай тэнцдэг. Тос болохоор илүү өндөр одоо калортай тэнцэж байгааз. Тэр за окей. 4 ккал-тай тэнцдэг учраас 600 ккал-ыг 4-т хуваагаад өдөрт авах ёстой уургийн грамм хэмжээ гарч ирж байгаа. Энд бас өдөрт авах ёстой нүүрс усны грамм хэмжээ гарч ичин тосны өдөрт авах ёстой 66 грамм гэж гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд одоо бүх зүйл тодорхой болж байгаа. Та бүхэн одоо өдөрт авах ёстой уургийнхаа хэмжээг ингээд олчлоо, нүүрснийхээ хэмжээг ингээд олчлоо, тосоо яаж авах вэ гэдгийг олчлоо. Одоо тэгэнгүүт одоо жинхэнэ нөгөө нэг хоол хүнсний шимтжил ягууламжийг одоо ингээд хараал. За өдөрт 150 грамм уургийг одоо өндөг юм махнаас авах ёстой бол 100 грамм нь махнаас би 100 грамм уург авах юм байна, 100 грамм будаанаас би 100 грамм нүрс авах юм байна гэдэг ингээд бодоод өөрийнхөө авах ёстой илчлэгийг хүнсээрээ тооцож бодож гаргаж ирэл өдөрт авах ёстой хэмжээг аваад явах боломжтой болж байгаа маа. Окей. Өнөөдрийн одоо видеогоор та бүхэнд өөрийнхөө илчлэгийг тооцож түүнийг яаж зөв зөвхөстэй авах вэ? Калори одоо яаж грамм руу шилжүүлэх вэ гэдэг талаар одоо ойлголтыг өгч чадсан баха гэж найдаж байна. Тэгээд энэхүү видео маань таалагдсан бол лайк дараа, шеэр хийгээрэй, мөн сэтгэлдээ хуваалцараа гэж та бүхэндээ хэлмээр байна. За тэгээд дараагийн видеогоор уулзъя. Баярлалаа.